Яруу найрагч Бумбын Баасанбадам. Гайхамшигт үдэшт Саатай. Аялгуу минь хоёулаа модод шуугсан ууланд эгшиглэе. Агаарын сайхныг мэдрүүлдэг цас адил будрыг, аясын салхи наадсан цэлмэг тэнгэрийг ширтье. Алдагдсан цаг хугацааг амьдрал болтол нөхье. Ганцхан минь хоёулаа гарынхаа алгыг хөлөртөл атгалцъя. Галын ээлэнд уйсан баяж жаргал цацрааж туяаръя. Гандах жамтай өнгөө байгаа дээр нь дурлалцъя. Гайхаж дуустлаа тэврэлдэж биестэй уусан шингэе. Гутралыг нэгэндээ харуулалгүй цааш нь нууж орхиё. Гунигийг харцнаасаа арчиж хайрынхаа галд шатаая. Гуйлан наран шиг чимээ гаргалгүй мандъя. Гундахгүй итгэлийг өвөртөлж дуугүй жаргая. Өнгөрснийг хамтдаа мартаж шинэхэн мөр гаргая. Өнөөдөр дуусах юм шиг хайраа шавхан асгая. Өрөвдөж мэдэхгүй хорвоод нэгхэн зүрхтэй учирчхаад өөр зүйлсд сатаарахгүй гайхамшигт үдэшт саатай. Аяны богц дүүргээд он цагт элэгдэх гээд алгаан дээш харуулж сэтгэл гуйлаа өхөө. Амлалтаа шившиж чамдаа зориулж бөгж урлалаа. Алдаа тайман цуг гараа сатгаад урагшлах уу? Маргаанаас илүү ойлголцлыг зүрхний угаас ундруулж маргааш хэмээх ирээдүйг жаргалаар хамтдаа чимэх үү. Мууг битгий сонс гэхдээ хонхон ээмэг зөвлөглөө. Мөнгө нүү яриаг минь засаж зөв зүгт дагуулах уу? Үнэнээр туулах хорвоог чамтай л хувааж амталбал үзэх нүдний баясал болж миний дэргэд өтөлөх үү? Үг бүрт минь итгэх гэж зүйлт хэлхэж бүтээлээ. Үйлдэл минь зөрөөд байвал ээйлдгээр сануулах уу? Миний дэргэд өтөлөх үү?